Олон улсад энэ үйл ажиллагааг төрн зохицуулттай хуулиараа зохицуулдаг. Зохицуултын бодлогоор хийдэг. Хэрвээ хураамж өндөрвөл буулгаж болно. Энэ нь одоогийн сангийн зохицуулт хорооны ихтгэл цүүрийн журам дээр нээлттэй байгаа. Энийг буулгах ажлыг ерөөсөө хийсэнгүү. Хэрэв үнэхээр даатгуулагч жолоочтой ирэх шиг хангахад энэ байгууллага байж байгаа бол яг энэ ажлыг өнгөрсөн 9 жил хийсэнгүү. Цахим даатгал хийгээг мэдээлэл сан холбоод өгөөч гэж 2015 оноос хойш хүсэлт тавилаа. Өдөр цэвэрлэлд нь хугацаатай үүрэг даалгавар өглөө. Ерөөсөө хэрэгжүүлв. Одоо өнөөдөр даатгалын юм бол өөрсдийнхөө технологиор, өөрсдийнхөө арга технологиор даатгалын хөрсийг хөргөж, нөгөө талаа нөхөн төлбөрийг цахимаар хөргөж. Бид нар дунджаар 24 цаг нөхөн төлбөрийг олгож байна. Нэг даатгуулагч 40 орчим мянган төгрөг төлөөд жилд 698 мянган төгрөгийн нөхөн төлбөрийг авч байна. Нийт даатгуулагчийн 4-5% нь 17 тэрбум төгрөгийн хохирол гаргаж байна. Гомдол хаана байна вэ гэж? Гомдол нөхөн төлбөр олгоод биш. Нөхөн төлбөрийн хэмжээнд эргэлзээтэй асуудал төр гардаг. Энэ даатгалаас болоод шүүх рүү явсан нэг ч тохиолдол байхгүй. Санхүүгийн зохицуулахоро даатгалын хуулийн дагуу арбитр үүрэг гүйцэтгэдэг. Энийг хэрэгжүүлээ явж байгаа. А хэрвээ үнэхээр ашиг өндөр байна гэвэл Японы зарчмаар актуар тооцоолын ингэнд хураамжийг буулгаж болно. Энэ нээлттэй байгаа. Энэ журмаараа зохицуулдаг. Хуулийн дээр байхгүй. Бид нар өнөөдөр 2011 оны үн цэнтэй мөнгөн дүнгээр өнөөдрийг хүртэл даатгаж байна. 2011 оны мөнгөөр даатгаж байгаа шүү дээ. Өнөөдөр 2021 он болсон байна. Яагаад хүмүүс сэтгэл ханамжгүй байна? Хүмүүс яагаад эрүүл мэндээр хохирчод ханамжгүй байна? Хуулийн дээр үнэлгээний хэмжээг нь тавиад өгсөн. 5 сая төгрөгөд. Монгол хүний амь насыг маш багаар үнэлж байгаа. Яагаад олон улсын 500 сая, 50 сая хүргэж болохгүй гэж? Энэ зам тээврийн ослоос хохирсан этгээд үчин хөдөлмөрийн чадвараа алдаад, амь насаа алдаад, цаана арга ирнэ хохироод үлдэж байгаа. Тэгэхээр энэ дээр үнэлгээг өөрчлөх, төрийн оролцоог зохицуултын хатуу болгох, магадгүй даатгалын компаниуд тавьж байгаа шаардлага нь өндөр болгохын нь бол зохицуултанд журмаар хийх боломжтой гэж харж байна. Энэ бол Монгол Улсын даатгалын салбарын суурь юм том зах зээл байгаа. Мэдээж олон нийтийн эрх хөшгийг хамгаалж байгаа. Энэ хуулийн зорилго нь зам тээврийн ослыг бууруулахад ерөөсөө биш. Зам тээврийн ослоос зөрчигдсэн эрхийг сэргээхэд чиглэгдсэн зорилготой.